Шинэ хэрэглэгчийн захиалга хэрхэн өгөх вэ? Unitel аппликейшны нүүр хуудас хэсгээс Univision захиалга цэс рүү орж шинэ хэрэглэгч товч дээр дарна. Эндээс та өөрт тохирох үйлчилгээний төрлөө сонгоорой. Үүний дараа холболт хийлгэх хаягийн мэдээллээ оруулан заавал бөглөх талбарыг бөглөснөөр хэрэглэгчийн мэдээлэл хэсэг гарч ирнэ. Энд та регистрийн дугаар, овог нэр, холбоо барих дугаараа оруулан үргэлжлүүлэх товч дээр дараарай. Та өөрийн хэрэглээнд тохирсон багцаа сонгож дахин үргэлжлүүлэх товчийг дарна. Үүний дараа лизингээр авах боломжтой төхөөрөмжийн жагсаалт харагдах ба хэрвээ өөрт байгаа төхөөрөмжөө ашиглах бол надад энэ төхөөрөмж байгаа товчийг дарж төхөөрөмжөө шалгаарай. Ашиглах төхөөрөмжөө сонгосны дараа төлбөрийн нөхцөлтэй танилцан үргэлжлүүлэх дарснаар холболт хийлгэх өдөр цагаа сонгох боломжтой. Бүртгэлийн мэдээллээ шалгаад захиалга өгөх товч дээр дарснаар таны захиалга амжилттай баталгаажина. Хэрвээ та захиалгын төлөвөө шалгахыг хүсвэл нүүр хуудасны баруун доод буланд байрлах тусламж цэс дэх миний хүсэлт хэсэгт хандахад л хангалттай. Та салбарт очилгүйгээр өөрт хэрэгцээтэй Univision-ы бүхий л үйлчилгээг Unitel аппликейшнээс аваарай.